Оо. За, сайн байцгаана уу үзэгчид ээ. За, өнөөдөр Grow Garden тоглох гэж байна. Йоо, ийм жаахан бас тариалантай бас. За. Ингээд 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 тэсээс л да. Энэ амьтнуудыг нь би ерөөсөө энэ яаж хооллолтыг бүр ойлгодгүй. Ямар хоол өгдгийг би бүр мэдэхгүй байгаа байхгүй эднэр тэгээд ямар сонин. Үгүй эдэлдээ. Яа, намайг гацаачлаа. Үгүй, гацаагүй. За, одоо хоол идэлдээ. Идээд байна уу, яагаад вэ? Манай талбар руу нэг жимс ороод ирсэн шүү дээ. Яаж юм бол? Йой. Яаж байгаа энэ дээрээс жимс аваадах юм заяа. Унчамаа яаж байгаа. Энд яа манай талбар руу жимс аймар том жимс ороод ирэх юм. Ямар хурдтай байд юм бэ? За, одоо энийг энэ дээр сайхан яа тийм ч одоо тийм ээ тий. Йоо. Воо. Би чинь 302-ыг тавьчих юм уу? Вау. Ямар гайхалтай юм бэ? Йоо. Энд юм бэ? Бич ингэж гэрэл жоохон харанхуй өргөлөд за. За, Макс хүрсэн. Max back гэнэ. За. Юу юу вэ? Your farm гэнэ. What's up? 901 гэнэ. 11 гэнэ. Юу. Хүү 1216. What? Юу minutes and 40 секунд. What? Макс хүрчээд байна л да. Энийг энд тавьчих л да. What's up? Аа, тийм билүү дээ. Гайхсан юм аа. Сонин байгаа зү. 15.13 кг.. Энэ дээр ингээ гараадах юм. Яа, энэ дээр гарахаар ингээд байгаа. Би тэрэн дээр нь заавал гарнаа. Алив энэ дээр гიშгэж гарч байгаад. За. Одоо. Э, уначих юм аа. Барайж. Өө, ямар бүтэлгүй юм бэ. Йоо, энэ одоо өсөн шүү дээ. Э. Тэрийг л авмаар байгаа юм да би. Йоо, энэ ямар ядаргатай бэ. За. Йоо, тийм ээ, би чадсан. Хамуудаа би чадсан. Өөр жимсэн үү? Байна уу? За, байхгүй. За. Энийг авчаал, энийг авчаал тэгэл бичлэгээ ер нь дуусъя да. Аа. Ингэж байгаад яахгүй л. Хөө 2370. Юу гэдэг юм бэ? За, хурдлаа. Нэгээ дарч. 2. Хөө надад 0 байгаа юм уу? За, тэгээ дараагийн бичлэгээр уулзацгаая. Энийг одоо дараагийн бичлэгээр энэ бичлэгийг хийх нь үгүй юу гэдэг коммент хэсэгт бичээрэй. Оруулж байна. За.